За тэгээд одоо яг чад өнөөдөр. Өнөөдөр тань хэд сонин хийж үзүүлэх юм юу их хэд. Хүмүүс аяга их нэг сан. Кино хийх, кино зураг авдаг. Тэгэхээр бүтээл бас уцаар зураг аваад юу хийж үзье. Дан уцаар тий. Тэгээ зөвхөн уцаар. Аа. Бичлэг хийж үзье гээд. Кино. Багийн хэмжээний кино хийх тий. Төлгөөнийх бол Samsung дээр болоод Best of Note 8. Камер нь. Энэ камер хамгийн best. Аа. Ямар кино их нэг гинж үжигчтэй. Хоёр зөхөн жүжигчтэй гэж тий. Гэт зөвхөн чийл тоглоё. А чи цохиж найруулах юм уу? За тэгэл чинийхээ яриа. Ямар кино? Тэрний дараагийн влог нь би зөө. Энэ гайхшиг нэг юм байг энэ суши байна. Одоо энэ дэр. Ой ямар ч зараа. Саус авчлалаа. Дээрээс нь сапэ насаваад. Жох нэг юм аа. Энэ шиг хийхээ готлаа. Энэ шиг. За тэндээ яваа. Үүтер. Нэгэн дүртэй. Тэ яа дөнгөс сая Монгол шишний газар хоол идэж гараа явж гин. Хэвчээ гоё шийдлээ. Ямар ч шиг юм. Нэрийн нэр харагдав. Харин тий. Тэр осоох гэж харсан биш. Сайн хоол. Орой хоол идчихлээ. Төхөнөө дацтай юм боллоо. Надад дацтай юм даа хоол хийхгүй болоо. Би үгүй стандаа хийдэг юм уу? За өнөөдөр утасны камераар кино хийж үзье. Аа. Тэг эхний утаар миний айфоноор хийж үзье. Аа. Тэгээд дараа нь дөлгөнөөгийн утаар хийх үе яах вэ? Тэ? Тэгин гоё зураг аваад. Аа. Нэг хүний жүжигчлсэн тэр нь би нэг хүний тавилттай тэр нь төвшөө. Тийм тэгэхээр бүтээгт юм осмо үүдэг. Тэгээ осмо доо утсан гэж холбочиж байгаад тэгээд энүүгээр нэг гол юу замаараа юу болгоч зураг авъя. Тэгээд юугаа одоо чи цохиолын яа нэг яг утгагүй юм ахгүй үсттэй. Яггүй кино үсттэй арай. Амар толгосно. Хара зүгээр л юм дүрстэл авахгүй штэ арай. Тэр чинь зурглал хийн. Арай. Чи яаж утаараа кино үзэх гээдтэй. Тэгээд би зурглал хиймээр штэ. Түл тэр зурглалтайгаа өөр ганцаараа өдргий хий. Наттай надгүй хэцгэл юм штэ. Тэхүү. Чи би зүтгчин юм гэдэг юм. Гүй амар гоо жүжиглэх гээд тах чин жүжиглүүлэхгүй зурглал аван гэдэг ах. Ядрагаа дээ юм бэ. Хүн л амар дүрмөр орно бодно өдрөгч өөдөөс зураглал хийнэ гэж. Би тааш зураглалт нь ингээл бачих юм ааш. Гоё эхлэлтэй өрнөлттэй төгсгэлтэй гоё юм баймаар нь штэ. Би эхлээд жоохон зураглал аваах юм. Гүй чи яа кинонда зориул зөв юм аваач тээ. Би ч жоохон зохиолоо ярих уу. За. За эхлээд ингээл чи ингээд нэг дөлгөө ингээд нэг эмхтэй ингээд гудамжаар ингээд юу хийх вэ гэдэг юм явж гэн цай. За. Тэсэж хүнтэй таарахгүй. Тэгээд үйл явц өрнө. Хинтэй таарал нэг хүний кино гэчээд юу хүмүүстэй таарвал. За за төвшөөг харуултарч өгөх юм байна гэдэг шиг. Бухын дотгыг харуултарч өгөх нь. Яагаад ч тэгээд нэрлэлцээ бухын дотгыг харуул турж өгөх нь гэдэг үү? Яа гэдгийг. За би тайлбарлая. Нэг хүн амир өлсөөд явж исэн юм байна. За. Тэгэд нөө бухны доотлыг ингээ харахаар бухны доотлыг төмсгөн ингээ амир том. Тэгээ энэс сүү гарна гээд хараа л ичих. Тэгээ сүү гарахгүй сэрэг дураад төгсөн. Аа, дэлэнтэй андуураад уу? Тэг. Яг үнэн үү? За за ямар яах гээд чинь аваад ирв. Нэг газар л аваад ирлээ юм газар. Тэгээд одоо төвшөө киноныхаа зохиолыг бодоо атлаа. Би баг энэ найруулал тоглуулж марсан гэдэг юм төвшөө. Одоо энэ клиш харан цай. За. Окей.
Би төвшөгийн зургийг авахын амс тэгэл дондор байна. Миний 100% авиасур чадрыг гаргаж чадсангүй. Тэгтээ төвшөө сайн хийхгүй байна. Намайг сайн тоглуулахгүй байна. Миний санаанд хүрснээр зураг авалтыг хийсэнгүү. Миний сэтгэл маш дундуур байна. Юу ч хийгээд байгаа мэдэхгүй. Нэг сони юм хийгээл энэ тэрий хараа. Өөрөө анх надтай ярихдаа киноны зураг авалт гар хацар хэрхэн яаж хийдгийг харцгаая гэж хэлчихэд өөрөө ганцаараа л юм яриа л надаа юу ч хэлэхгүй, юу ч болоод байгаа мэдэхгүй. Одоо тэгж хэл, одоо ингэ, одоо тэгж хэл гээх юм. Тэргүй нь хийгээлэн болж байгаа мөнгө юм мэдхгүй эц. Няра. Заара одоо билё. Наад гарч ямар кино хийх юм уу? Наач мовчээр. Айгуу. Оо, брата бүр тэр кинонд мод тоглож байгаа юм шиг байна. Оо. Төвшөө маань яхан X зэвтэр хэлтэй харуулна. Аа, хутлаас нуугаад байна. Зураг авалт хийнгээ хөлөө нууж муугаад. Авьяастай юм би ясаа. Хараа бүх нохооны шис мисний төрөд юм шиг. Нөгөө нэг абмаарангийн гонжгонодсон шорт автсан багт. Дүрд дүрд дү. Дүрд дүрд дү. За, баярлаа. Нам холдооч гинэ. Холдоч юу?
Анааш ортой. Чи дөлгөөнд юм бол маш ортой. Чи жоох ортой юм алдруу. Дөлгөөл юм бол ойрчих гэж юм чага. За явсан. Болог айж ух яваараа. Би болоогүй шүү. Чаг яв гэхээр яваараа. Хуй. Навша тих юм бэ? Юу гэж хэлгээ арай. Болоогүй шүү. За яг энэ таарна зэ. За. Чи болоогүй нэр. Зэ. За. Зохиолын би сайн хэллээ шүү дээ. Одоо энэ чинь дуу оруулах бол наний чи дуустай амар муу өчтдээ шүү дээ. Харин тэгээд утасны дуугаар ч гэсэн тэгээд бичиж болно гэдгийг харуулж гэж шүү. Дараа нь юу нэр дуу оруулах бол наах гэж хаалмаа болох юм байна. Болно арай. Чатан за. Чи зүгээр ингээд янз бүрийн юу яриад ахгүй байгаа. Миний бүр орон муурчлаа. Чи тэгээд юу тоглоно гэж утсан юм? Гэхдээ бүр амар хараа дуу муутай жүжиглэлтэй гэвэл айгүй хэцүү шүү дээ. Тэрний орон жил гудамжаар алхаж байгаа ч юм уу. Тийм их өдр зураг л. Тэнд амар амрах юм хэлээд шүү дээ. Чи ингэ явж гин зай. Тэнгүүтл яг чантай айлхын нэг хүүхэн гараад ирсэн хөдөс. Тэнгүүтээ чи тэрийг ингэ хараа. Чи хин бэ гэж хэлэн зай. Тэгвэл нөгөөдгөө чи хин бэ гэж тэгин зай. Тэнгүүтл би төлгөнөө байна гэнгүүт. Үгүй ээ би төлгөнөө гэж хэлэн зай. Одоо ойлгосноо. Тэгээд ингээд харж юм хаалцсан цэн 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 ингээд аяа бат. Тэгэл харахгүйлаа. Тэр тэг кино юу? Тэгэл кино болчихно. Түл наадгаа чи энэ төр юугаарээс ямарч ялаа байхгүй штэ. Яаж болсан? Шим бол. Одоо тэгээд харин юугээр энэ утсаар яаж хийж болтгийг харуулах гэж штэ. Кино их утсаар влог хийгээд байгаа юм шүү. Үгүй ээ чи өөрөө харин тэр яг хоёрхот л болоо ахгүй хараа. Тэр хоёр дүрийг л ялгаад өгсөн. Шал тэнэг байна. Тэгээд чи юу үзээд байгаа бэ? Хүүхдэ яагаад байгаа юм те? За явсан. Чи ингэж гарч ирэх гээд өлгөөд. Зүгээр явла та. За харлаа. Энэ эмгтэй чам харцсан. Яагаад харахгүй ээ чи? Харгач тийм. За болт харгаад ах чи. Харахгүй. За. Өөрөө өөрөө найруулчих юм аа. Уй. Ямар хөөрхөн хүн бэ? Хин бэ? Чи ингэж үжихгүйсэн юм уу? Тэгвэл нөгөөх нь за одоо нөгөөх нь би юу надад зүгээр лээ. За харай. За одоо зогсож байгаа. За нүүч ингээ харцсан. За. Хөөв. За харай. Арийн камер руу харна шүү дээ. А за нэг хам. Нэг хам гороо. Явсан. А? Чи хин бэ? За дөлгөнөө. What the fuck? Чи чи. Тим байхгүй шнийга. За ойлгооч. За за за. За одоо дараагийнх нь. Юу тийм байхаа юм ярьсан байхгүй сая. За. Тэгээ одоо би үглээсэн баг. За. Одоо. Би төлхөн байна. Андаа. Түшиг
Дэлхийн найруулсан энэ ямар сонирхолтой ном вэ? Би дэлхөөм байна. Биш. Би. Чи төл ингэж инээч чадах юм уу? Чи дэлхөө мөн л юм бол одоо энэ бүдгийг чадах юм уу чи? Чи ингэж чадах юм уу гэж. Гүн өдр гэрээс гарахтай амиго кино тоглох гэдэг өөрийн амиго төсөөлсөн. Тэгтэл төвшөө наваг өглөөрийн юм. Угаач батдагч нэм тоглох юм. Шумуулаар дүүрсэн байна. Ямар амар юм бэ?
нэлээр хутлаад хураад байна. За чи хайчаад ирсэн гэж асуусан чи. Хайчаач. Чи арх ус нооч өгдөр гэсэн. Би дүр шокийн надад байгаа учраас арай том. Yeah.